Hi guys, юу байцгаана? За, өнөөдөр Саруул бид хоёр. За, би энийг Саруул сонсоо, би тайлбарлаад өгчээ заяа. 15 15 долларыг хоёулаа ингэж нийлүүлээ заяа хоёр талаасаа. Тэгээд 30 доллар болсон гэж бодъё заяа. За. За, тэгээд хоёулаа 30 доллараар яаж safe арай нэг гайгүй skin тэй болох вэ? Нэг юм дотоороо л госч үзье. За, тэгэхээр хоёуланд нь 30 доллар байгаа заяа. Энэ хартаа farm case гэж заяа. Энэ ингээд Farm хичээл болсон. Тийм, нэг тэг 115 заяа. Тэг 115 центээр 5 гэх юм бол 5-ыг унagaахад тэг 175 байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд энэ унах магадлал 98% тай заяа. Тэгээ 5 нээхэд, за, тэг 170 калькуляторт ч л доо. 5 ширхэг нээж байгаа заяа энэгээр. За, тэнгүүт 389 заяа. 389-ыг хуваадаг нь тэг 175. 5 25 нээхэд нэг удаа зүгээр адаглаад энэ унах юм бол профит хийнэ гэсэн үг байхгүй юу? Балансаа барина гэсэн үг. Гэтэ энэ бол 98% chance чинь маш өндөр. Тэгэхээр энээс дээшээ унах юм бол нөхцөл профит заяа. Тэгээ энээс хоёулаа 10-ыг нээхэд 7.5 заяа. 30-ыг хуваадаг нь тэг 175. 40. 40-ыг үрждэг нь 5. 200 ширхэг дарж болно гэсэн үг. 40 л дарах юм байна л да. Тэгэхээр хоёулаа 40 даръя энийг заяа. За, тэгэхээр эхлээд би 20, чи 20. За, болно болно, унана. Галуу. Гал. 1. Маш гоё case болж харсан байх миний ухаантай та. Хурцгчаач. 2 3. Аа! Ингээд л ашиг өгчлээ. 3. За, чи 4 5. Оо. Оо, аймар ёо. 6 7 8 9 10 11 12 Тэгэхээр байхгүй юу? 13 14 15 16 17. За, унагаачихаа чи миний. Тэгээ 19 20. Чүү. Оо 20. Оо, аймар. За. <laughs> Ингээ 20 унахад заяо. 7 14 доллараар унахсан заяо. 14 доллараар унахад за 22 31 хийсэн байна. Double дцон гэсэн үг. Энэ гурвыг унахсан. Double. <laughs> За. Энэ гурвыг унагасан гэхэр чинь бат. За, одоо би тэгвэл чамаас дээшлүүлж чадах нь уу? Үзээд хий заяа. Энэ бээлийг унагах гэж биш. Аа, яа чухлаа. 1 2 3 4 5 5 6 Хүүшээ, ямар тэнэг юм бэ? 7 Хүүе. 8 9 10. Эй! За, 10 болж шүү. 11 12 Ядаж нэг унлаа ёо. 13 14 15 16 Байхгүй юу? 17 18 19 20. За, чи бол 2 долларын алдагдaltaй л буслаа. За, гэвэл энэ мэтчлэн бас ингэж farm дж байгаад бас дээшлүүлээд байж болох нь байна тий. Болох нэ. Энэ бол сайн farm ддаг юу вэ, хайрцаг байна. Энд чи ингээд юм farm case гэдэг юм байна. Энэ ингээд ийм байна. Одоо бид хоёр ингээд та хэдийнхээ өмнөө сайхан туршиж өгч байна. Ингэж бас босоорой тий. Тийм. Бас цаадуул чинь бас босгодог юм юм байд юм бэ шүү бас. Хөөхөн. За, тэгэнгүүтээ штэ. Одоо энийг би зүгээр нэг удаа дарж үзмээр байгаа юм нь юу вэ гэхлээр энийг би Joker mode ыг дарж үзмээр байгаа байхгүй юу? Эний Joker нь ингээд 32 доллар заяа. Тэнгүүт 6-ад нэг удаа 6-ад 2 profit хийх магадлалтай гэдэг чинь аймар өндөр, 3-т 1 гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр дарж үзэх үү? Үгүй үд үд. Хоп. Өө 3-т 1 ингэ асаад би. За, чи нэг дар. 3 3 дарахгүй юм уу? За, дахиад нэг дар та. Аа, тэгэхээр бас алдагдaltaй л. Яа. За, энэний Joker нь гудард юм байна. Гасах гасах гасах. Гасахаа ороо. За, тэгэхээр ийм юм байх шүү найзуудаа. Хөөс би ганц Акваг нийчээ төхөө. Аль? Аква юу? За, тэг 6 доллар юм шүү дээ. Одоо миний хуучин машины нэртэй. <laughs> Хуучин машины нэртэй хайрцаг байна. Гэтэ миний бас Аква намайг бол ёстой жинхэнэ хүлд үйлчилж байсан. Сайхан тэрэг. Сүүл онтой Аква шүү. <laughs> Аква Аквантай шүү. Оо, баахан golden дундаас ай боон юм байна. Миний гэтэ Joker хэд байх вэ? За, 160 хэд. Би нэг ганц Joker тарч илээ төхөө. За, тэг. Гуйж штэ. 163. Наад дотроос чи юу унаж болох юм харъя. За, Karambit Hottronic, Gamma Doppler энэ. За, тийм л бүх chance нь дөрөв болж байгаа. За. Окей. Aqua гэдэг нэр чинь гол нь амьдралтай нэр байхгүй юу гэж. За одоо нэг хоёулаа нэг battle таа дуусгая за юу. Хоёулаа биш дээ. Би нэг юм Joker mode battle хийж үзмээр байдаг санагдаад. 20 Joker гэж гэсэн үг үү те? Бас байж болох юм. Тэгээ 2 эсрэг 2. Маа. Энэ бол хоёулынх нь хийдгээс жоохон хямдхан. За гэхдээ дан Joker болохоор гоё гоё юм унах магадлалтай. Магадлал нь өсөж байгаа тий. Тийм. За. За. Оо бас. Ээ 169 долларын. За ингээд патрул. Оо! Вау! Оо давгүй. Searing Rage Battle Scar. За одоохондоо аль нэг танд айхтар юм унаагүй. Ээ. Тэгэхээр госчлаа тийм ээ. За тэгэхдээ гайгүй. Намайг бол Battle Scar нь уначихлаа. За одоо ингээд дөнгөж 10 дахь штэ. Asiimov nice. Бариад байна хөөе. Болоод байна. Яа, тэгэхдээ ойрхон яваад байна. Оо! Оо, nice. Энэ цэнх саяны цэнхэр USB ямар муу үнэтэй харагддаг гэсэн юм бэ? Яа. Тийм, ер нь бол үнэтэй. Battle Scar нь унаад байна. Asiimov nice. Одоо бүр айлыгаа double дцээ явж шít хоёулаа. Аа. Оо nice. Дахиад Дахиад Asiimov. Ой өнөөдөр өгöd байгаа юм шүү. Сайн. Оо! И. За Зүгээр зүгээр зүгээр. Гал шүү гал. Яах юм? Энэ Энэ байна, аз нь байна. Оо. Ээ чи юу зарах гээд байна? 800 А, юу вэ? Зарах гээд байна уу? Йоо ёо ёо. Энэ тэгэхдээ хэрэгтэй мүү? 808 доллар. За. За ер нь ийм юм байна guys. Joker mode бас их зүгээр юм биш үү? Тийм байна. Тэгээд эхнийхээ бичлэгийг энэ үрээд өндөрлүүлье. Тэгээд дараагийнхаа бичлэг рүү. Дараагийн бичлэг рүү орцгооё. Тэгээд дараагийн бичлэг дээрээ хэдүүлээ. Айгуу сонирхолтой одоо жоохон том үү. Ихтэй одоо дахиад нэг юм битэр боссон бичлэг хийгээд тэгээд тэрний дараа том хүн шиг үзнэ. Том хүн шиг бичлэг хийх болно. За баяртай..